хууль яалчгүй одоо нүдэн осон хууль байгаа маа. Тэгээ энэ чуулганаар орж ирж байгаа дөр бол бас талархаж байгаа. Энэ хоёр гишүүнд бас талархлаа. Тэгээ яалчгүй одоо бид энэ төрийн одоо өмч төрийн нийтийн өмчийн газар болсон одоо цэцэрлэгийн сургуулийн газруудыг бол одоо манай тухайн удирдлагууд бол зараад идэ дууссан шүү дээ энэ бол. За одоо ингээд төрийн тусгай хэрэгцээний газрууд одоо ингээд бог дуулч гэдэг юм уу төрөлч гэдэг юм уу одоо ингээд төсөн шалруулна гэж байгаа л бас ялгаагүй зараад идэ дуусчихдаг. Тэгээ яг энэ дээр бол бид нар зөвшөөрлийн хууль дээр тусгай нөхцөл оруулж байгаа. Одоо тухайлбал одоо байгаль орчны хамгаалалттай газар тусгай хэрэгцээний газрыг бол төсөлд сонгож шалруулах биш. Тухайн газрыг эзэмших ашлах тохиолдолд зайлшгүй заавал дуудлага худалдаагаар одоо тэр хугацаагаар тохирч ашиглах тийм зүйл залтыг оруулж байгаа. Аа тэгэхээр цаашдаа бол яг энэ тал дээр нэг анхаармаар байгаа. Аа хоёрт болохоор би энэ хоёр гишүүнд яг одоо газартай холбоотой асуудал дээр яг иргэдтэй уулзсаар газрыг шилжүүлэх асуудал дээр их хугацаа их орж байна. Одоо 3-аас 6 сар болдгоо. Аа тэгээд тэр ингээ ухаад үтсэн чинь гол шалтгаан нь ерөөсөө л байгаль орчны наривсан үнэлгээ хийх гэдэг тийм шаардлага орчдөг. Тухайлбал одоо ингээд тэр зориултыг өөрчлөөгөө хахад нэг иргэн нөгөө иргэнтэйгөө газар авахд нэг аж ахуй нэгж нөгөө аж ахуй нэгж байгаа газрыг шилжүүлэхэд байгаль орчны наривсан үнэлгээ хийх одоо ямар шаардлага байт юм бэ? Энэ талын та зохицуултыг оруулсан хэсгийг нэгдүгээрт би асуумаар байгаа. Хоёрдугаарт сая чин зөрг гишүүний хэлж байгаа бас зөвлөдөө тэгээд яалчгүй бид нар банкны санхүүжилттэй асуудал одоо энэ барилгын салбарт ажиллаж байгаа энэ аж ахуй нэгжүүдийн асуудлыг бас бодож үзэхгүй бол барилгын өртөг буюу орон сууцны үнэ бол яг энэ үзэл баримтлаар батлагдчих юм бол ер нь бол 200-аас 300 мянган төгрөг доотлол нэмэгдэн шүү. 1 метр квадрат. Тэгэхээр бид нар бол тэр банкны санхүүжилттэй холбоотой хэсэг за тэр барьцаалахтаа яаж барьцаалах уу санхүүжилтээ яаж авах уу гэдэгт тэр бол бодолцохгүй болохгүй хаа гэж бодож байна. Тэгээд за тэгээ энэ асуултууд дээр нэг хариулт авч та. Тэгээд эргээд тодруулъя. За Батмарын хөргөшөө хуйс сараалч. За өчигдөр Улсын Их Хурлын Эдийн Засгийн байнгын хороогоор энэ хүү хуулийг одоо хэлцэгсэх асуудлыг шийдвэрлэхэд манай байнгын орооны ер нь бараг ихэнх гишүүд бараг бүгд. Яг энэ одоо гавийн гишүүний ярьж байгаа энэ асуудал дээр бол болгоомжлуулж санал хэлсэн. Ялангуяа энэ одоо энэ барилгын бизнесийг одоо нураачихгүй. Одоо энэ барилга ер нь энэ манай Ганбаатар дарга бол одоо над дур бас анхааруулж хэлсэн. Ер нь энэ дэлхий дээр чинь энэ ямар ч одоо бизнесийг одоо 100 cash бэлэн мөнгөтэй чамданаасаа мөнгө гаргаад шууд байраад тэгэл ийм зардаг ийм нэгч бизнес байхгүй. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо яг бодистой байгаа. Тэгэхээр энэ нөгөө эргэлтийн хөрөнгө энэ мөнгөний эргэлт энэ юмнуудыг бас бизнесээ хаачих вэ гэдэг дээр болгоомжтуулж олон гишүүд бол хэлсэн. За би энэ болгоомжтой бод одоо санал нэг байгаа. Би ч гэсэн өөрөө бас тийм болгоомжтой байгаа. Тийм учраас энэ одоо харин ямар шийдэл мэрэгэн ухаан гаргах вэ энэ дээр гэдэг дээр бол би бол одоо эхлээд юу өгж штэ барьц. Энэ асуудлыг тойрч ярих одоо барьц сэдв өгж байгаа. А энэ дээр яг ямар шийдэл байх вэ гэдэг нь манай банк санхүүгийн байгууллагын одоо бас чиглэлээр ялангуяа ийм одоо бас нэгэн сэрг ухаантай ажхуй одоо бизнесийн ийм гишүүд маань бас энд оролцож мэрэгэн ухаан гаргаасаа гэж би бас хүсэж байгаа. Би бол өөрөө нөгөө бизнес хийдгүү чиглэлийн уучраас яг хууль зүйн талаас нь харж байгаа. Хууль зүйн талаас надад юу харагдаад байна вэ гэхээр нэг өмч дээр ямарч байсан хоёр өмчийн эзэн гэж л байж таарах. Миний энэ утсын өмчлөгч бол бий л байгаа хэвгүй. Тэрнээш энэ эд ангийг нь хийж явахдаа Apple компани жишээлбэл энэний нэг чипсийг одоо өөр банкнд барьцаалцсан учраас би эзэн байна гэж надтай одоо ингээд худалдаад авцсан хон би 100% мөнгө төлцөөн надтай заргалдаад байж болохгүй шүү дээ. Би энэ утсаа одоо дараагийн хүндээ жишээлбэл зарж болно үст дээ. Би 100% мөнгө гаргацсан. Би энэ заарах хэрэггүй одоо хэвгүй. Өмчийн эзэн болоогүй. Тэгэхээр энэ дээр бол одоо тэр үйл хөдлөхийн гэрчлэгээний асуудал дээр бол яаж шийдэх үү гэдэг дээр бол санал одоо хамтарч ажиллах саналтай байна. А эхний асуултын хувьд бол тэр байгаль орчны наривчсан үнэлгээ хийдэг асуудал бол энэ аягүй бол тусгай хамгаалалттай газар эсвэл уул уурхай ашиглалтын газар дээр илүү хөндөгддөг бах. А сая хэлсэнчлэн одоо газрын багцуул засгийн газраас яаж орж ирэх юм байгаа юм. А ер нь их хурлын гишүүд бол өөрсдийнхөө бүрэн эрхийг бол нэг юм дээр хязгаарлалцсан байлээ шүү дээ.
2020 оны 4 сард улсын их хурлын хуулийг батлахтаа улсын их хурлын гишүүд эрүү, иргэн, захиргаа, зөрчил, газрын хууль, өмчийн хуулийн шинэчлэн найруулгыг зөвхөн засгийн газар өргөн байрна гэд хатуу тогтоцсон байлээ. Тийм учраас яг нөгөө шинэчлэн найруулах хэлбэрийг их хурлын гишүүд бол санаачлах эрхгүй байгаа байхгүй. Гэтэ би энийг бас нэг буруу гэйгүү. Энэ бол зөв. Ер нь засгийн газар санаачилдаг байх нь шинэчлэн найруулах хэлбэрээр бол санаачилдаг байх нь бол зөв гэж үзэж байгаа. Тэгээ засгийн газар маань бас яг таны асуусан энэ асуудал дээр ямар хуулиор төсөл одоо өргөн барих юм байгаа юм. Сураг сонсохоор нэг хаврал өргөн байрна гэж сонсогдоод байгаа. Үндсэндээ 2 жил болчихж байгаа шүү дээ. Өргөн байрна гэсээрээ 2 жил одоо манай улсын хурлаач бүрэн эрхийн хугацаа ер нь талдаа орлоо шүү. Өргөн байрна гэсээрээ гад. Тийм учраас бол энэ төсөл маань ямар орж ирэх юм. Ямар ч гэсэн тулгамцсан асуудлуудаа бол шийдээд явж яа л гэж. Хасуурын гавийн гишүүн тодруулжсан. За, ер нь олон улсын практикт бол банкны системч төр, за төслийн санхүүжилтийн хувьч төр дутуу баригдсан үйлдвэрлэлийн гэрчлэгийг байдаг. Одоо бүрэн гүйцэд барьсан дараах гэрчлэгч аль аль нь байдаг. Дутуу баригдсан үйлдвэрлэлийн гэрчлэг бас барьцаалах практик бол байд юм ба шүү. Тэгэхээр энийг анхаараарай гэж хэлсэн яа. Хоёрт яг газрын гэрчлэгийн тоботой асуулт энэ зөвхөн уулуурхаг ярьж байгаа юм биш. Байгаль орчны үнэлгээгүй бол хотын газрыг ч гэсэн тэр ялгаагүй нэг иргэн нөгөө иргэн шилжүүлэхэд бол байгаль орчны үнэлгээг шаарддаг. Тэрнээс бол хугацаа их алддаг практик бол байгаа юм байл шүү. Тэгээ энийг ууг нь бол яг энэ хуультайгаа зэрэгцүүлээд нэмэлт өөрчлөлт тусгаад явуулах боломж өгдөг бол тусгаад явнуу л гэж хэлсэн. За үгүй. Хаянгагийн болорчлоо биш. За гадрын хуулинд